Сайн бацгаано. Game Room Show-ны ихний дугаар эхэлж байна. Өнөөдрийн манай зочноор бөмбөрцгийн алдарт геймер, ирчүүдийн хар дарсан зүуд, бүсгүйчүүдийн зүрхэнд түүмэр тарихч Аратан Грэмиксийг та бүхний өмнө өрж байна. За, сайн байна. Юунд оруулаад дэрвээ. Өөртөө орж ирсэн сайн. Тэр би надаар хөтлөлтөө явах гээд байгаа юм байна. За. Аа, за. Одоо хоёул ингэ. Маа нэвтрүүлэг дуусч байгаа болохоор шууд эхлүүлчихье. Тэгэхээр ингэ. Одоо би энэ чинь өөрөө чи хүмүүс харуулна. Тэгвэл энэ чэнээс үзэлцэхүүнээ шуу сонгороо за. Үзэлцэхүүнээ. Зүрхгөө. Юугаар үзэлцэх юм? Зүрх дугаа байж л яах гээд байгаа юм. Тэгс нарийн охин гараад тэгс нөгөө хоёр охин би яаж тэндэг нэс. За, окей. Алиун, Нана. Алинт нь үзэлцмээр. Одоо бид яг тэкондо мэкондо тоглоддаг хүмүүстэл үзэн шүү дээ. Тэнд юугаар уучих гэдэг аа гэх юм. Эртөөдөө хард болсон. За баяр маа наа. Хэлийн навд дууцсан юм аа. Зөв дуугаа хэлээ сонгоод бол дээ. Алло. Би дахиад наа нэг сонглоо. Наа наа. За наа наа явсан. За дараа. Өөр одоо. Жэни наа наа. Ох, Жэни байгаа. Аа, энэ нүүдлүүд нь гэрэлтээд яваад байдаг аа. Аа, миний нөгөө Instagram-д орж байгаа дагдаг хүмүүс рүү нарч байгаа. Йоо, бүр лайв хайдар дээр. За. Айл нэг Жэни гин. За, Жэни. Уучлаарай. Уучлаарай наа наа. Юу энэ дуу аа, наач амар өндөр баг 2 м. Come on, шууд зам. Тэнд. Жэни. Оо, амар зөрмгөлч штэ. Дуалыг бач уус амар. Дахиад камер руу харж байгаа Жэни гин. Камер руу Жэни. Жэни. Jenny, Jenny. Аа яа. Jenny яваа. Кинкей, come on. Юу кинкей? Наас ч одоо баг 60 настай хэвчээ. Марон. Яагаад нэг тийм. За, за, за. Окей, окей. За, дараагийнх нь дээ. Үзэл. Юу гарч ирсэн юм бэ? За. Алин гэсэн юм. Эмма атсан биш ээ, биш Jenny. Good. Эмма атсан ч. За, дараагийнх нь. Нэгдүгээр ангид анхны дуралтайгаа өнгөрсөн тийм дээр үеийн хүн байгаа шүү дээ. Одоо За бага да. Бэтгэж юм уу? Галгад тут байхгүй Жэни. Бас Жэни баг байхгүй. Гүт гүт цааш удаагүй. Жэниг гаргаж ирэх юм уу гэхдээ та нар? Дуу их хүн гоё явчих гэсэн юм чи. Ритмтэй. Тэснэ рок. Баг бай, come on. Рок бай. Зай лгээс авч. Баг огтд мөгтөж явчих гэсэн. Зүгээр гэлцээч шүү, come on. Жэни гэж очих нь гэж юу гэж чи мөнгө нөх юм уу? Тэгвэл чи ята мэн тартын бийг сонголт гал ингэж хамгийн сүүлд байна. Аа чи зүгээр одоо студ чи өгөөсө төлөв бид хийж байгаа юм. За гэлцээ. Гэлцээ. Зүгээр шууд сонгоё. Энд нэг сон. Ой чи хатаа хамшаа сонгоо. Өөрөө тэнийг сонгоод та нар гаргаж ир чадахгүй. Тэгээ өөрөө сонгоод байгаа юм. Хүмүүс нь яваалах юм байна. Рок бийг сонглоо. За тэгвэл би одоо чам бийг одоо харж байгаа. Бэдэнс. Шуудэн өдөө. Аа. Яг нэгдэ. Бэн байгаа. Чи буруу сонголт хийлээ. Манай нэвтрүүлгийн эгцэгтэй мөчрлээ. Grammix Rocket Bay 2-ын тулааныг 11 сарын 3-нд та бүхэн хүлээж авч үзээрэй. Тэр өдөр цус гарах болно. Оо. Яасан бэ? Оруулаад ирчихсэн үү сая? А? Яагаад байгаа юм гээл томроо сууж ирсэн юм болчихоо. Одоо үцгээс өрөө. Тэгээд одоо ингэж явах. Зүгээр зүгээр. Зүгээр камерлаар ингэж. Зүгээр камерлаар ингэж сага инээмсэглээ. Юу юм бэ? 11 сарын 3-нд шүү дээ. Тэр грэми мрэми гэж би юу сайн мэдэхгүй зөө юм. Сурах сонсохны тэр банд чинь тоосон дарагдаад компьютерийн ард сууж идэг гөгшсөн хүн юм байлээ. Ахна зөөр гөвнө. Тэр грэмиг бол гөвнө. А хэрвээ та нар намайг дэмжих юм бол энэ дугаар руу Монгол чатаар 111 төгрөгийг илгээж бүтэн өдрийн хязгааргүй дата ирэхийг очоо. Би угсаа ялх тодорхой. Сарын 3-нд цус гаргах нэ. Тэгээд цусаа гаргуулах гэж өвн нь болохоор нэг халдсан ах байсан. Нэрийн сандгүй.
тэр ахыхын өмнөөс жоо харамсалтай л байна. Та нар намайг яална гэж бодож байгаа юм бол яг энэ дугаар руу Монгол чатаар 99 төгрөгийг явуулаарэ. Тэгээд 11 сарын 3-нд хамтдаа цус гаргацгаая.